Хотын цагт сүн далайг шалбааг байхад, сүмбруудыг топ байхад, цаг дөнгөж эхэлж байхад, цахилдан дөнгөж хөхөрч байхад, өвгөд дээдс маань он тооллыг 12 амьтны нэрээр нэрлэхээр болж гинэ. Үхэр жил, бар жил, тулай жил, луу жил, могой жил, морин жил, хонин жил, мичин жил, дахиа жил, нохой жил, гахай жил дуусаад он тооллол маань эргэж тоологдох учиртай байтал эхний жилийн амьтан тодорхойгүй л байжээ. Ингээд тэмээ хулган хоёр нэрэн оруулж 12 жилд багтахаар булаалдаж гиндэ. Ам цагаан хулган гэд анхныхын жилийг надаар нэрлэчихвэлч айта мөн ч сайхан тоолгож байна да. Ядаж он тоолол эхлэх гээд байхад чинь ганцхан өдөр, ганцхан шөнө л үлдээд байдаг. Тийм ээ хаа. Тийм ээ хаа. Тийм ээ хаа. Та ер нь 12 жилд багтах гэж чухам юу хийж байна да? Тийм ээ хаа. 12 жилд орё гэвэл арын амьтад намайг шоолох болов? Эргэх тоололд багтъя гэвэл ингэрийн амьтад илгэлэх юм болов? Хариугаас сонсож амжаагүй хулган холын тэртээх цаг тооллын оронд оччихлоо.